Жирэмсний 39 7 хоног хүрлээ. За, ерөнхийдөө л өнөө маргаашгүй төрөх болчихсон учраас охиныхоо бэлтгэлийг хийх гээд Пабекс дээр ирсэн байна. Би эднийхийг Монгол брэнд гэж юусоо бодоогүй. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж энд ирсэн. Материал ч үнэхээр гоё. Тэгээд л хөөрхөн хөөрхөн юмнууд зөндөө ер нь харагдаж байсан. Тэгээд гэртээ ирээд ямар ч өөрийнхөө цүнхийг бэлдсэн. Хүнжлийн таавуу, зузаан халаа, таавчик гэх мэт те. Тэгээд л хөхүүл, левчик, оймс зэргээс авахуулаад ер нь бүх юмаа л бэлдлээ. Тосон глизм, халууны шил, хөхний тос, хөлс дарагчаас авахуулаад ер нь бүхий л хэрэгтэй юмнуудаа бэлдэж байна. Дээрээс нь хөхний арчилгаанд одоо хөхний памперс авах сүүн нүүрслэгчийг мөн авсан. За, дээрээс нь надад ер нь хамгийн их таалагдсан нь болохоор нэг удаагийн төрсийг тэгээд төрсний дараах ариун цэврийг хэрэглэн өмсдөг памперс, дэвсдэг памперс мөн авах хэрэгтэй байдаг. Babexээс авсан юмнуудаа ерөнхийдөө задалж үзье. За, Сабагло бодол нь айгүй хөөрхөн санагдсан. Би энэ сетэн дээр нэмээд бээлий тэгээд номс хоёрыг нэмж авсан. Бээлийгүй юм билээ. За, энэ ийм малгай байсан өмд байсан. Тэгээд ийм нэг маг байсан. Тэгээд цамц байсан. Тэгээд муслин даавнууд айгүй том том даавнууд байсан. Ингээд нэг юм нэг хоёр, за энэ шартай нийлээд гурав байсан. Гурван муслин даавуу. Тэгээд өлгий байсан юм цэцэгтэй юм өлгий. Ингээд ерөнхийдөө сет нь болж байсан. 230 билүү би санахгүй байна, нэг тэр хавьцаа үнэтэй болж байсан. За, тэгээд хажуугаар нь бас соос мэдээж авсан. Би бол төрүүлэл эхний өдрөөс сос хэрэглэдэг. Тэгээд шампунь, тос, нярайн уугч, сос, гэр за тэгээ нү бүксийг нь цэвэрлэхдээ нөгөө хэрэглэдэг юм хөөс байдаг шүү дээ. Тий, энэ бүр үнэхээр best. Тэрийг мөн авсан байгаа. За, одоо зузаан өлгийг хэдүүлээ харцгаая. За, зузаан өлгийн хувьд болохоор ийм бантиктай резинтэй нэг юм бүстэй. Тэгээ энгийн бас нэг бүстэй. Тэгээд ерөнхийдөө метр 20 метр 20-ын хэмжээтэй аягүй зузаан тийм өлгий. Надад бас нэг хүн юм амар өлгий өгсөн, энийг бас хэрэглэнэ гэж бодож байгаа. За, тэгээд 5 минут гэжтэй нэг хариуцгал цэвэрлэгээ маань явагдаад бүгднийг нь тус тусынх нь сав баглаа буудалд нь хийгээд тэгээд л ерөнхийдөө бол миний ингээ бэлтгэл дууссан. Ойрхон төрөх гэхдээ аягүй амар юм байна уу. Ноднин жилийн бэлдэж байсан цүнхнүүд, ахынх нь тэрэг ор, за тэгээд ер нь хэрэглэж байсан бүх юмыг нь дүү дээр нь хэрэглэнэ гэж бодоод л их амар тайван байна.